За. Үнд төрхтний шүтээ болсон сонгодог урлаг түүний дотроос хамгийн хинглэдэг балетны урлагаар үзэж сонгож эсвэлтэй мариусан их мөндөд үзэж та бүхэнд чин сэтгэлээсээ энэ дарааны мэндийг өгшөлт мэдчилж байна. За өнөөдөр манай чатар маш чухал их олонлогтой маш сайхан арга хэмжээ болох байна. За энэ бол Монголд анхудаа байх ба Азад анхудаа төрөгдөж байгаа олон улсын балетийн шилдэг залуучууд өчтөн фестиваль их наадам өнөөдөр нээлттэй их гэж байна. За энийг манай Монгол улсын баяачч өчтөн манай шатрын борцолж өчтөн дуурайгийн алтгыг Америкийн нэгдсэн улсын Бостон дахь ажиллаж байгаа өнөөдөр энэ хүн зохион байгуулж дэлхийн 5 твээс 9 улсын 13 жүжигчдийг зохион байгуулж эх орондоо арчаад өнөөдөр миний нэрэмжит олон улсын балет фестиваль гэдэг Монголтаа хийх тухай би чинстэйсээ баяртай байгаа тухайста. Тэр Монголын балетны урлаг энэ хүнчээ авснаар дэлхийн даяар өөрийн урлагаас бүтэлчлэг. Энэ сайхан урлагыг монголчууд дэлхийн хэмжээнд ямар хэмжээнд явуулж байгаа гэдэг олон улсын балетын жүжигчдтэй уралдаж, тоглож, хамтарч, наадаж ингэж одоо хүчтэй үзэл ийм сайхан одоо зохион тохиолдож байна. За энэ тоглолт зохион байгуулахад манай Алтан Хоёр маань Монгол улсын балетын хөгжүүлэл сан гэдгийг байгуулад эндээс манай нийслэлчүүдээс ивент байгууллагууд дэмжин төсөлж энэ ахмжийн одоо өндөр хэмжээ зохиогдож байна. Үүний төрөх би ялангуяа одоо баярлж байгаа бол энэ балетны урлаг гэдэг бол маш нарийн урлаг. Тусгайн бэлдсэн хүмүүс хийдэг, тусгай бэлдсэн шалан дээр үжигдэг ийм урлаг. Тэгээ одоо манай энэ тайзны шал гэдэг бол их ховор үнэтэй батнаас ахайж авдаг ийм шал байдаг. За энийг манай төгөлдөр сангаас энийг тохиолдгийг байлгийн дуулан хэм одоо манай шалгар ийм сайхан балетны шалтай болгож өгсөн юм. За бид төгөл санд маш их баяртай байгаа. Ер нь төгөлдөр санд манай байнгын хамтын ачаалгаа явуулдаг ийм сан байгаа юм. Энэний төрөн одоо Шайковскийн фонтлор амин төсөл шинэхүүн чиг нойсон гэж балетуудын хувцас тайзыг өвдөн шинжилж шинэ гаргасан. Ингээд энэ манай үзэгч бүгдээр мэдж байгаа баха. За өнөө орооны монтур балетаар энэ фестивала нээе гэж санал оруулж ирсэн. Энийг одоо манай чатарын хамт олон миний хувьд маш баяртайгаар хүлээж авсан. Энэ одоогоос 30 хэдэн жилийн өмнө 1975 онд фонтур балетыг өөрийнхөө тайзан дээр чатын гадна дивизэнд найруулсан. Энийг өнөөдөр хүртэл одоо 36-7 жил одоо явж байгаа. Тэгээ энэ фонтураараа энэ сайхан фестивалаа нээе гэж Алтан Хоёрыг санал болгосон. Тэгээ би одоо энэ дээр одоо мэдээж хэрэг одоо шинжилгээх баяртай байгаа. Өнөөдөр нэгдсэн фестивал маань одоо үргэлжлээ. 24-25 нараа одоо энэ олон улсын балетын шилдэг жүжигчд одоо тоолж санал болгох юм аа. Тэгэхээр одоо энэ балетын сонирхол үзэгчдээ одоо их мөндтэй үзэж та бүхэн мэдээж энэ 24-25-ны тоглолтын үзэх нь мэдээж баг. Тэгээ би одоо энэ дээр одоо энэ тоглолтод манай би гол баатруудыг либрет зохиол байгаа учраас ярьж цаг бараад явах уу? Гол дүрд нь одоо тэрийн цаах үед манай Алтан Хоёр тоглоно. За тэгээд бусад газрууд нь одоо тэр 8-9 улсын одоо золуу жүжигчдээ тоглох юм аа. Ингээд ийм цаг бараг их мөндөд үзэж та бүхэн тартай сууж энэ хамтдуур байдаг жүжигээ үзэж эс тэглээ мариус бас сайн биш үсэн ярай ёо. Бабай юм.
Thank you.
Thank you.
Thank you.